эхний мөрдөн байц зээлийн шатны шулхан сэтэл дээр бол тухайн гэмтрийг үйлцэн байж болцгүй нөхцөл байдлыг тогтоож байгаа. Хохирогчийн гэрээс авч гарсан гих бэрлаатын шигтгээтэй манетын бөгж болон бус дэд зүйлийг эдмөрийн баримтаар хураан авсан гэмтрийг үйлдэлтэд ашигласан мисийг бол мөн олж тогтоон хураан авч мөрдөн байц зээлийн ажиллагаанд нэгтгэн ингээд шалгалтын ажиллагааг нь хийдэ явагдчих. Одоогоор гэмтрийг сэжиглэгдэн шалгагдаж байгаа бэ гэх чинь бол эрхэлсэн тодорхой ажилгүй ийм этгээд байгаа. Герман улсаас бас нэг хоёр жилийн өмнө л хурж ирсэн ийм хүн байгаа.